Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2017 оны 10 дугаар сарын 23-ны өдөр дугаар 38 Улаанбаатар хот төрийн ордон Монгол улсын одон медалаар шагнах тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р дахь залт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсгийг үндэслэн зарлиг болгох нь 1. Тулгар төрийн 2226 жил Их Монгол улсын 811 жил үндэсний эрхчлөлөө тусгаар тогтлоо сэргээ мандуулсны 106 жил Ардын хувьсгалын 96 жил, нийслэл хот байгуулагдсны 378 жилийн ойг тус тус тохиолдуулан эргэлсэн ажилдаа олон жил үртэл гаргасан дараах хүмүүсийг Монгол улсын одон медалаар шагн суугаа. Хөтөлбөрийн Гавьяаны улаан төвийн одонгоор Жигждийн Ганболд Баянзүрх дүүргийн 26 дугаар хорооны иргэн өндөр настан Батхуйгийн Ноост Хаанул дүүргийн 1 дугаар хорооны иргэн өндөр настан Острын Нима, Улаанбаатар хотын Амгалан Цогцлбор сургуулийн Ахмад багш. Нямзагийн оюун цэцэг, нийслэлийн 18 дугаар сургуулийн Баг ангийн багш. Ядамжвийн Хорол гарав. Цагаан санаа компани эмч Батамгарвын инх баяр дүүхэ компани ерөнхий менежер Цэргийн Гавьяаны улаан төвийн одонгоор Самбуугийн давг сүмбрэл Зүхбаатар дүүргийн 1-р хорооны иргэн Алтан гад сотонгоор Нямбуугийн Адиа Хүүхдийн төв номын сангийн номын санч Чимэд Цээний Алтан гэрэл Орон суусны дээд ажиллагаа удирдах газрын машинист Балдоржийн Алтан цэцэг Сонгон Хайрхан дүүргийн Ирээдүйн Цогцлбор сургуулийн Баг ангийн сургалтын менежер Батмөнхийн Батуулд Баянзүрх дүүргийн 3 дугаар хорооны иргэн Равдангийн Бадамсүрэн Сөнгөн Хайрхан дүүргийн 6 дугаар хорооны иргэн Сугрын Баяр Сайхан Хас Construction Company зөвлөх инженер Чожидийн Болорма Баянзүрх дүүргийн 44-р сургуулийн Түүх нийгмийн ухааны багш Чожидийн Болорма NBB Energo Company захирал Давагийн Буувай, Налах дүүргийн холбооны газрын Ахмад ажилтан. Отгон сүрэнгийн Бямб сүрэн, нийслэлийн зураг төслийн хүрээлэнгийн эдийн засагч. Гангийн Бямб сүрэн, урт цагаан компани ойдлчин. Бархас Жавын Гамбаатар Зоршигт тээврийн нэгтгэл компани 1-р баазын ажилтан Хаянзын Гэсэр Жав Хан Уулдүргийн 11-р хорооны иргэн өндөр настан
Дамбад аржаагийн дайр юм а. Монгол Эмимкс концерн компани Ахмад ажилтан. Ганжуурын даваад орж Монголын барилгын материал үйлдвэрлэгчдийн холбооны менежер. Дүгрийн даваа сүрэн 1-р сургуулийн баг ангийн сургалтын менежер. Цэрэн Дэмбэрлийн дээдэн цэцэг Орон суус нийтийн аж ахуйн удирдах газрын дулааны инженер. Мижтийн 100 наст Баянгол дүүргийн 157-р цэцэрлэгийн тогооч. Даваа жамцын Эвшин Норов Налаах дүүргийн 1-р орны иргэн өндөр настан. Батам Доржийн Нина Налаах дүүргийн эрүүл мэндийн нэгдлийн их эмч. Батам Доржийн Нина Налаах дүүргийн эрүүл мэндийн нэгдлийн их эмч. Жигүүрийн Отхон Баяр нийслэлийн төр захиргааны автобазын жолооч. Дашийн Оюун Сонгон Хайрхан дүүргийн ЭЛТ өрхийн эрүүл мэндийн төвийн их эмч. Дарамсангийн Оюун Чимэг UBS телевизийн хүүхэд залуучуудын албаны зохицуулагч. Давг Доржийн Совд Налаах дүүргийн 2-р орны иргэн өндөр настан. Шарав Доржийн Цэнд Жаргал Алтайн хүдэр компаний нефтийн газрын захирал. Очирвалын Эрэнцэн Дорж Сүхбаатар дүүргийн 7-р орны иргэн өндөр настан. Сэсрэг Доржийн Инхватор Монгол наадам цогцлбор компани цогцлборын барилгын инженер. Метвийн Инх Тайван нийслэлийн шүд эрүүн нүрний төвийн сувлагч. Мөнх Төрийн Инх Туя UBS телевизийн нэвтрүүлэгч. Даш Нэмийн Инх Цэцэг 41-р сургуулийн багш. Сайн Баярын Эрдэн Цэцэг нийслэлийн түргэн тусламжийн төвийн бичиг эргийн ажилтан. Хөдөлмөрийн хүндэт медалаар Амьяны Амен Чандмун Налаах Орон нутгийн өмчлөлт үйлдвэрийн газрын лаборант. Доржийн Амар Заяа 35-р сургуулийн багш. Батвазрын Баатар Цогт Зоршиг тээврийн нэгтгэл Орон нутгийн өмчлөлт аж ахуйн тооцоот газрын 2-р баазын мастер. Баасангийн Батбаяр Монголын хөрөнгийн бирж компани зөвлөх. Чүлтэм сүрэнгийн Батишиг Налаах дүүргийн эрүүл мэндийн төвийн эрчим дэмжлэгээний дасгийн эмч. Бихбатын Баян Жаргал Эко Алтан Замар компани геологч. Ямп сүрэнгийн Баяр Хөө
Зоршиг тээврийн нэгтгэл 2 дугаар баазын жолооч. Гонгорын ганц үх орон сууцны нийтийн аж ахуй удирдах газрын машинист. Дамдын сүрэнгийн даваа сүрэн орон сууцны нийтийн аж ахуй удирдах газрын гагнуурчин. Балганы мөнх насан багчууд хүнс нийслэлийн өмчт үйлдвэрийн газрын захирал. Яндан жамцын Минд Баяр орон сууцны нийтийн аж ахуй удирдах газрын дулаан хангамжийн инженер. Нямдоржийн Сүхболт зоршиг тээврийн нэгтгэл орон нутгийн өмчлөлт үйлдвэрийн газрын 3 дугаар баазын жолооч. Хаян Хэрвагийн Сүх Төмөр 65 дугаар сургуулийн багш. Маанийн Түмэн Баяр UBS телевизийн кино албаны дарга. Галин Дэвийн Ханд Цэцэг хам үлдвэргийн татварын хилцээний татварын улсын байцаагч. Сэддийн Цэцэг Маа Налаах дүүргийн Ачлал Налаах эрүүл мэндийн төвийн өрхийн эмч. Гомбын Инх Туяа улсын бүртгэлийн ерөнхий газрын эрхцөөч. Зарлаг буулгасан Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга. Энэ цагийн түүхийг бүтээсэн та бүхэн маань өнөөдөр төр засгаараа хийсэн бүтээснээ үнэлүүлж төрийн өндөр одон медалаар шагнуулж байгаа та бүхэндээ болон та бүгдийнхээ гэр бүлд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэрёо. Та бүгд нь бол үнэхээр одоо энэ өнөөгийн бидний ажиж амьдарч байгаа улс орон хот тосхны маань үдээ зэрэгтэй хөгжиж дэвшиж үр хүүхдүүд найз нөхөд ах дүүгээр сайхан амьдрах энэ одоо орчин нөхцөлийг бүрдүүлэхэд үнтэй хувь нэмрээ оруулсан халуун сэтгэл бүлээн хөлсөө зориулсан ийм одоо алдартай ачтай хүмүүсээ та бүгдийн маань ухааны уур сэтгэлийн хат ажил амьдралын дадлаг туршлага Монгол улсын ирээдүй болсон олон сайхан залуучуудад үлгэр дүүрэл болж энэ улсын маань өн мөнхөд оршин тогтноход хамгийн их одоо өндөр хувь нэмрийг цаашид оруулсаар байх ийм сайхан үлгэр жишээг бий болгосон та бүхэнд хамгийн сайн сайхан бүхнийг хүсэрёо. Би 1921 оноос хойш нийт олон байгууллагад одоо 27 жил хувийн хөшлөөр ажиллаж байна. Тэгээд өнөөдөр төр төсөктө өндүүлж энэ одоо сайхан одон медалийг авч байгаадаа төлөх баяртай байна. Тэгээд гэр бүл, хандаа, үр хүүхдтэй, ээжтэй бүгдэнд нь ажлын газрын хамт олондоо баярлалаа гэж хэлье. Би одоо улсад барилгын салбарт 42 жилд ажиллаж байна. Тасралтгүй. Тэгээ Монгол улсын зөвлөх инженер энэ шагнал бол одоо миний шагнал биш. Миний хамт олны одоо бүгдийн минь гавьяалт шагнал юм аа гэж би хамт олондоо маш их баярлаа гэж хэлмээр байна. Эхний ерөнхийлөгч Очир Батаргын дээлэг олж исэн. Тав дахь ерөнхийлөгч Баталга ерөнхийлөгчийн дээлэг олж өнөөдөр ийм өндөр шагнал авсантай ойлголч миний хувьд их баяртай байна. Үр хүүхэд тань ижил үйлдвэр ажиллаж байгаа хамт олондоо ийм сайхан шагналтай намайг үйлдвэрээс тодорхойлсон би маш их баярлж байна.